За, миний Монгол улсын 21 аймагт хүмүүнлэгийн үйл ажиллагаа, тусламж дэмжлэг, буяны үйлсийг хийж яваа гэлээ. Сая Сүхбаатар аймагт, Дорнод аймагт, Хорлонгов аймагт, Хэнтий, Багануур гээд бүхий л хот аймагуудад миний би бас буяныхаа үйл ажиллагааг хийж олон иргэдэд цагаан сарын битээ боов, мөнгө төгрөг, мөнгө санхүүгийн тусламж үзүүлж ирсэн. Тэгээ энэ жил бол миний би энэ Дундговь аймагт бол энэ Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрт театрынхаа материалын баазыг өргөжүүлэх. За, тэгээд дээрээс хүүхдийн авьяас чадварыг хөгжүүлэхэд зориулагдаж энэхүү бэлгийг бас өгөхөөр авчирсан байгаамаа. Тэгээд энэхүү сэтгэлийнхаа бэлгийг Тэнгэрийн тэмдэг театрынхаа багшид гардуулж өгье. За, баярлалаа. Манай театрт энэ сайхан юу өгж байгаа, хандив өгж байгаад их баярлж байна. Та бүхэн минь урт насаарай, удаан жаргаарай, буян номд сайхан үйлдэж байгаарай. Гурав. Дараа хэлэх юм уу? За, тэгээд үүгээр олон олон одоо уран бүтээл хийх болтугай хүүхдүүдийнх нь Дундговьчууд та бүгдийн үр хүүхдүүд бас ирээдүйд үүгээр олон олон бүтээл хийж үзэсгэлэн гаргах болтугай гэдэг сатуурх хуудсыг, за, сатуурх хуудсыг нь дээрээс нь чимэглэлүүдийг нь бусад агалдах зүйлүүдийг нь Тэгж болохгүй шүү. За, ингээд бүгдийг ингээ энэ бүгдийг бас гардуулж ингээд танай театрт өгч байгаа шүү. Хүлээн авна уу? Аа, баярлалаа. За, энэ тавьчихсан юм ингээд.